Шотландын Эдинбург хотод бас скаутын арга хэмжээгээр явж байхдаа нэгэн ресторан үзэхгүй Mongolian barbecue гэдэг нэрлэлцсэн. Энэ яахлаар Mongolian barbecue гэж энэ ч байдаг юм байна. Гүр сониучл ороод үзсэн чинь л нэг юм том тогоон дээр нөгөө мах нөгөө одоо манай байгуулсан нөгөө BDS Mongolian barbecue-гийн яг нөгөө хувилбарт юм тэнцэн ингээл хийж байгаа л Монголын сүлд мүлдтэй ингээл юм футболктой. Тэгэл Монгол хоол гэж зараал байж хахгүй. Эцний дуудах гэл хэрүүлэл эн чинь ямар Монгол хоол юм наач шүү дээ. Stupid Chinese food when bla bla is the boy юм хэрэг үе үе яриад байгаа юм бэ. Түүхэрэг чи үзэхгүй юу гэл ном гаргаж ирэл Тайванчууд ингээл те Монголын тухайн ингээд хийсэн юмэр ингээд түүхэрэг эзэн Чингисийн цэргүүд ингээд те өөр улс орныг эзэлж явж хах та те өөрийнхөө одоо бамбан дээрээ гал асаагаад те авчирсан өөрснийхөө нөгөө борцоо ягаад тухайн орн нутагт байгаа ургаж байгаа янз бүрийн ногоо тэг амтлагч энтрүүдийг хийгээд шууд ингээл гал дээрээ шараал ингээл иддэг байсан. Энэ нь одоо ингээл Монголын хоол болж ингээд домог болоод ингээд ирсэн энэ зүйлийг энэ бичсэн түүхэнд бичигдсэн зүйлийг л бид нэр чи ингээд хэрэгжүүлээд Монгол хоол гэд нэрлэлцсэн юм а гэд те Mongolian barbecue гэсэн юм а гэл. Тэгээ би бол юу ч хэлж чадаагүй үндэ хэлэхэд тэр түүх өрөө тэгээ бичсэн байгаа юм чинь. Тэгээ би бодохгүй яагаад ингээд гадны хүмүүсүүд те Монголын имийг ингээд хаарай хавьясын Шотландд те алс холын одоо Лондонд байсан бол бүр тэр захад те ингээд Mongolian barbecue гэдэг ресторан нэгэд Монголын гоё түүх тэр чинь бас өөрөө явахтаа өөр Монгол Монгол энтрээр бас яваад очиод үзтсэн хитэн зураг бас ингээд наацсан байгаа байхгүй. Ингээд сэтгэхэд Монгол хоолоор бизнес хийгээд ах чинь яагаад бид нар хийж чаддгүй юм бэ? Тэгээ бодохгүй. Буцаж ирлээ. Тэр үед чинь ингээд хитэн ресторанууд одоо тэр үед чинь яг нэг хитгэн ресторан байдаг байсан шүү дээ. Улаанбаатар, Баянгол бла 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 тэр нэг хитгэн ресторан та. Ямар л хоолууд вэ? Нөгөө цөөн а банчтай шүл тэгэл одоо хуушур бууз тэгэл нэг хитгэн хоолууд нөгөөдөл нь яг зочид буудалд тагсан ресторанууд дээр л үйлчлдэг. Яг Монгол хоолны газар гэж нэртэй ч юм уу Монгол хоолны газар ердөөсөө байхгүй байгаа л. Тэгээ би бодохгүй за ер нь Монгол гэж нэг ресторан гэж нэрлээд ер нь Монгол хоол хийж үзье. Мэдээж Монгол хоолууд нь байгаа юм чинь гэл. За тэр үед манад бас скаут дэжиж исэн дижит гэдээ одоо манай бас намацын сүлжээ ресторан нэгэн захирал байгаа. А өөр нэг бас хоёр тоочтой нийлэл дөрүүлээ бодлоо. За ингээд баахан тавгнууд үрч тавьж байгаа л баахан хүнсний бүтээгдэхүүн авч тавьж байгаа. Бас баахан юм уншицсан байгаа Монгол хоолны талаар Орос, Морс, Англи, Мангл янз янз юмнууд уншил. За бүгдээ хоолоо хийж эхэллээ. Тэгэл хийдэг хоол нь хуушуур, бууз, цувин, бла бла гэл ингээд тавьчихгүй. Ямар сонирхолгүй юм бэ? Бүгдээрээ жоохон өнгө цусын засыг, чимглэлээ, тавгийн нөөрчлээ, нэрийн үгий, тайлбарыг хий. Юутэй байж болох уу? Дотроо ногоотой байж болох уу? Үгүй юу гээл. Тэгэл фантазч эхэлсэн байхгүй. Тэгэл ингээл фантазлал хоол болгон дээр ямар нэгэн чимэг үсгэл. Би өөрөө тоогооч биш те. Зүгээр яг хуу гэрте өөрөө хоббигоор юм хийдэг хүн. Ямар ч энэ хоолноос өөр мэрэгчлээ хүн те. Багш мэрэгчлээ хүн гэл хоолны бизнес юмнуудаар ингээд орж эхэлж шít. Тэгэл шинэлэг шинэлэг тэр хоол болгон дээр ингээл бодож байгаа л юмнууд гарч ирсэн. Гарахчаал нэг менюгөө нэг 20 хоолны меню гаргаж ирээд тэгэл одоо гүзээ интерьер те анхны салат малатууд нь хийгээл янз янзын гүзээг зүгээр ингээд тавьчихлаар нөгөө муухан амттай гиз дотрын юмнуудыг зүгээр тавьчихсан. За тэгвэл тэрийг нь тэр үед чинь солонгос амтлагч амтлагчуд гараад ирсэн. Тэгээ тэрнийг нь амтлаад үзье. Энэ ногоотой холиод үзье. Ингээд үзье. Болох уу болохгүй юу? Тэгэл 20 хоол гаргаад ирлээ. Тэнгүүтээ ресторана юу нэ байгуулъя. За, яаж мөнгө олох вэ? Одоогийн модерн намац нэг гэд рестораны байр миний эзэмшилд байжсэн. Одоо юуны хуучин хүүхдийн орны яг эсрэг талд манай хамгийн анхны ресторан. За, энэ байрыг яаж тохижуулах вэ? Яаж ресторана байгуулах вэ? Толгой гашилсан. За, бизнес төвлөгөө хийх хэрэгтэй юм байна гэл. Мөнгө олох хэрэгтэй юм байна гэл. За тэгэл тэр үед анхны бизнес төслөө яг уу бас гадаад дотоод бас төгссөн бас залуучуудын туслалцаатайгаар өөрийнхөө үеийнхээ бизнес төлгөөгөө хийгээл Голомт банкнаас зээл авлаа. Голомт банкны зээл маань 3 хоногийн дараа бүтчдэг байж шээ. Мангар хурдаа гайхаал анх удаастай лаг мөнгөтэй болцсон. За энэгээр одоо энийг л тохижуулна дахиад өөрө барилгынхаа ажил руу орж ирсэн. Яг хүн өөрийнхөө
гараараа ямэн хийгээд ирэхлээрээ юмд амар сонирхолтой болт юм байна. Анхны тэр засал чимэглэлийн юмнуудыг хийж эхлээл, өөрөө барилгын хэмд ороод мэдээж барилгаа өөрөө бүгдийг хийчихгүй л дээ, мэдээж барилгын ажилтнуудаа хамтарч хийж байгаа юм чинь. Тэгэл өөрөө интерьер засал чимэглэлийн амар сонирхолтой болж эхэлсэн. Одоо энэ бүх миний одоо хийсэн энэ ресторануудын засал чимэглэлийн одоо тий 60-70% бол миний өөрийн идей санаа тий өөрөө ингээд тэрийг хамт хийдэг, материалын сонгодог, пилтагийн өөрөө явж авдаг тий. Тэгэхээр энэ хүн өөрөө өөрийнхөө юм хийчихэж өөрөө сонирхолтой болд юм бэл. Голон тонкнаас зээл аваад шууд 50% нь мөнгө наваад бэжэн лүү яваад аяг тавгнуудаа цуглуулаад баахан тоног төхөөрөмжөдөө цуглуулаад эхний 40 тооныхаа контейнерыг авчраад барилгынхаа засварыг хийгээл 3 сар ухандж уг нь яг тэр үед нөгөө жуулчны сезон эхлэхээс өмнө 5 сарын эхэнд нээе гэж бодож исэн чинь тэр маань жоохон хоцроо 6 сард нээсэн. Ядчих тэр үед нэг хятадд бас амар нэг том ханиадны өвчин гараад ирсэн. Одоо яг энэ Солонгост гарч байгаа шиг корона вирусын ханиад шиг адилхан хятадд тэр гарсан юу бол бүрстэй амар юу болсон байхгүй. Одоо 12 жилийн өмнө тий. Он тэгэхээр хэд болох вэ? 2004 онд. Миний гол зорилго нь бол жуулчныг татаж энэ мөнгөө маш хурдан олох юмсан гэж бодож исэн ажил маань будаас. Нөгөө жуулчин Монголд ирс 60% багасцсан. Ирэхэ байц. Ягд бол ихэнх жуулчт маань дандаа Катар дамжиж ирдэг. Ихэнх нь төмөр замаар нөгөө Транссибирийн рейлвей аялал жуулчлалын нөгөө юу хөгжсөн байсан Катар дамжиж ирдэг байсан. Тэгээ яг хуу эхнийхээ ресторанг тэгэл бид нэр 6 сарын эхэнд нээгээл тэгэл жуулчин ирэх баха гэсэн чи ирдгвэ. Тэгэл баларсан. Одоо яах хэв? Тэгэнгүүт чинь л маркетинг хийх хэв юм байна гэдэг имийг өөрөө ойлгож эхэлсэн. За тэгэл уншиж эхэлсэн. Маркетингийг яаж хийх вэ? Рестораны маркетингийг яаж хийх вэ гэд. Тэгээ тэр үед адтай айгуу гоё юм нөгөө Жангун гэдэг нөгөө кино анх гарч эхэлсэн байхгүй юу? Нөгөө амар олон ангитай кино. Тэгэнгүүт нөгөө нэг тэрний нөгөө нэг Солонгос нэг оруулж ирсэн нэг залуу одоо хэм билээ нэг UBS Songs дээр ингээд нэг шүүх чигээд идэг нэг залуу байдаг штэ нэг хөөрхөө залуу тэрийг танаалцсан тэр оруулж ирсэн баг. Аа манай рекламыг гаргачих маргачих гэсэн яг хоолны сэдвтэ болж ин молж ин гэл. Тэгэл анх чинь On and Off-ийн одоо Онон Бат Наса бид нар чи яг нэг үеийн төгсөлтийн гуугаал цаастай хөгшөндөө ганц нэг реклам хийгээд өгч гэл. Нөгөөдөл чинь цааста найзтай тус болы эхний реклама чинь айгу гайгухан шиг хийгээд өгөөл реклам нь хийгээд өгөл өө Жангумынхаа дунд уурстай тууч өгсөн реклама чи 5 минут тутам гаргаад ирсэн 3 өнгийн дараа манай ресторан битүү болсон сүултээ битүү болсон хүмүүсүүдийн хаанаас амжихан хэлсэн нөгөө галтгоон дэлб үйлчлэгч зөөгчнөө маань хүрдгүү өөрөө би зөөгч үйлчлэгч бүх юм яга жорл морлонгоо угаагаал барайлс Тэгээ хүс маасаахооч юу нөгөө голонт банкны чинь зээлийг жилийн дараа өгнө гэсэн чинь 3 сарын дараа өгчдөг шин. Зээлээ 3 сарын дараа өгсөн. Аа, тэтгэц нөгөөдөг чинь. Тэнгэр 2 сар ресторан өгч штт 3 сарын дараа. Тэгэхээр ягаад ч юм тэр үд SARS нь гарсан нь зүв болоод жуулчин ирэхгүй болохоор миний толгойг ажилуулсан нь магадгүй үнэн байж магадгүй би илүү маркетинг талдаа бодсон зүв байж магадгүй ганцхан жуулчиндээ би найдцсан байсан бол магадгүй би буруу хөдөлсөн ч байж магадгүй бах. Тэгэхээр болж байгаа тэр үеийнхэн процесс юмнууд маань ингээд нөгөө дараагийнхаа бизнесийнхаа ямыг хөгжүүлэх юмнуудыг айгүйх гаргаж ирдэг байсан. За ингээд л нөгөө дараагийн ресторанууд чинь ингээд ургаж гарч ирсэн.